За сайн бацгаано би оргил байна. Тэгээд өнөөдрийн лайв видеон дээр бүгдээрээ Вавилоны хамгийн баян хүн гэдэг номыг номон дээр гардаг. Айгуу сонирхолтой түүх байгаа тэрийг ярина. Тэгээд бас баяа ав ядуу ав гэдэг номон дээр гардаг. Хоорондоо айгуу төстэй түүх байгаа. Тэгээд тэр түүхийг ярингаа бас асуулт хариултандаа хариулцгаая. Тэгээд сая лайв хийсэн чинь юу хаалга дуурайад явах хэрэгтэй боллоо. Тэгээд дахиад эхэлцгээе. За. Вавилоны хамгийн баян хүн гэдэг ном нь 1930-аад онд бичигдсэн. The Richest Man in Babylon гэдэг энэ ном. George Clason гэж хүний бичсэн ном. Тэгээ 1930-аад оноос хойш өдий хүртэл ер нь бол хүмүүсийн хамгийн дэлхийн хамгийн баян хүмүүсийн бол бүгднгийнх нь баг уншсан ном гэж хэлж болно. Тэгээд сүүлийн 100-аад жилийн туршид бол ер нь бол tried and true tested гэх юм да. Цаг хугацааны тестийг давсан ном. Бүх зарчмууд нь ер нь бол дэлхийн хамгийн баян хүмүүс бүгд санал нийлдэг тийм зарчмууд байгаа. Тэгээд тэр ном дээр энэ ном нь болохоор нэг тийм уран зохиол мэт нэг тийм түүхэн маягаар ярьж өгдөг. Тэгээд тэр нь болохоор Аркад гэдэг Бабилоны хамгийн баян хүний тухай түүх. Тэгээд Бабилон нь болохоор тухайн үед хэдэн мянган жилийн өмнө Месопотамия гэж одоо Арабын одоо Сауди Араб гэх мэт тэр хавцаа байсан хот хамгийн баян элсэн цүлд халуун хар халуунд мөртлөө хамгийн баян байсан хот. Тэгээд тэр хотод дотроо хамгийн баян хүн Аркад гэж юм байсан. Тэгээд Аркадыг болохоор хүмүүс ингээд айгүйх шүүмжлэх хүмүүс байна тийм ээ. Шуналтай эсвэлтэй хүмүүсийг шулдаг дээрэмчин гэх юм уу тэгж нэрлдэг хүмүүс ч байна. Эсвэл 10 жил жоох тэр үед сургууль байдаг байсан баг. Тэгтээ айгүй хөгжсөн байсан хот одоо жишээ нь бичиг мичиг номын сан маам битүү айгүйх тийм ер нь бол айгүй цэцгэлсэн шинжлэх ухаан ч гэсэн айгүй хөгжсөн тийм байсан хот. Тэгээ тийм үед мэдэрч сургууль байдаг байсан. Тэгээ тэр сургуульд нь хамт сурж исэн хүмүүс одоо Аркадик тийм онц сурдаг байсан гэж нэгэнч мэддэг. Хинч ууса Аркад онц сурдагч байгаагүй. Хинээс ч илүү цойлох илүү их гарах тийм онцгой чадвар, онцгой ухаан Аркадд байгаагүй. Тэгсэн мөртлөө бүгдээрээ 40-50 гараад ирсэн чинь Аркад тэр хотын хамгийн баян хүн болсон байсан. Тэгээд хамт сурдаг байсан найзууд нь гэх мэт хүмүүс гайхаад энэ Аркад яаж ингэсэн юм бол гэд асуухаар шийдсэн. Тэгээд хоёр найз нь очоод Аркадаас асуусан. Яаж чи ингэж одоо биднэрээс илүү гарах юм байхгүйсэн мөртлөө яаж ингэж байж өг гэд. Тэгсэн чинь Аркад хариуд нь өөрийнхөө түүхийг ярьж гсэн байна. Тэгээд тэр түүхэнд нь болохоор 20-20 настай залуу байхад нь юм шавраар ингэж юм цутгаад скрипт таблет бичдэг байсан. Одоо хуулийн албан бичигч юм уу гэх юм. Тиймэрхүү таблетнууд ингэж шавраар ингэж сийлээд бичдэг байсан залуудаа. Тэгээ тэгдэг байх үед нэг маш баян хүн Аркад дээр хурж ирээд надад нэг юм таблет хийгээд өг. Тэгээд хоёр хоногийн дотор хийгээд өг. Тэг юм бол би чамд хоёр хүрэл зоос өгье хэлсэн байна. Тэгэхэд Аркад тэрийг нь тэгтээ данж хийж амжаагүй. Тэгээд хоёр хоногийн дараа нэг баян хүн ирээд Аркадаас чи тэр нөгөө нэг таблетээ хийсэн үгсэн чинь хийж амжаагүй гэд. Тэгсэн чинь нөгөө баян хүн амар уурлаад өөрийн баг зодох гээд тэгээд тэгтээ өөрийнх нь боол байсан бол зодох байсан тэгтээ Аркад мэдэрч боол нь биш болохоор зодож чадахгүй тэгээд тэгсэн чинь Аркад тэр баян хүнд нэг санал тавьсан баг. Би шүнжин сууж яваад энэ таблетийг чинь сэлж өгье. Тэх юм бол та маргааш өглөө ирж аваа. Тэгээд шанд нь би тэр хоёр зоос авахгүй оронд нь танад яаж баяжих аргыгаа заагаад өг гэд. Тэгсэн чинь нөгөө баян хүн тэрийг сонсчод за би зөвшөөрье. Яагаад гэвэл нэгдүгээрт би өөрөө нас их мөг хүн. Тэгээд надад бас зааж сургах юм их байгаа. Хоёрдугаарт би юм залуу ирмэлцэлтэй хүн байх юм бол бас заахад бэлэн байна. Гэхдээ хамгийн гол нь чи бас өөрийнхөө бас үнгүй сурж байгаа биш. Миний надад энэ зүйлийг хийж өгөх юм бол би маргааш зааж өгөхөд бэлэн байна гэд. Тэгээд тэгсэн чинь Аркад шүнжин сууж агаад нөгөө тэгээд хийгээд тэгээд маргааш өглөө нь баян хүн ирээд чи нөгөөдөө дуусгасан гэсэн. Тэгээд
одоо би өөрийнхөө амлалтыг биелүүлээ, та өөрийнхөө амлалтыг биелүүлнө гэсэн чинь нөгөө баян хүн. За. Чи тэгвэл сайн сонс. Тэгээ чи маш сайн чих тавьж нээлттэй тийм нээлттэй байдлаар сонсохгүй бол чиний шүнжин зүтгэсэн ажил чинь ямар ч хэрэггүй, ямар ч үн цэнгүй болно. Аа тэгээд харин чи маш сайн чих тавьж яг нээлттэй байдлаар сонсож чадах юм бол тэгээд тэрийгэ хэрэгжүүлж чадах юм бол энэ зүйл одоо энэ над чамд өгөх гэж байгаа зөвлөгөө чи хэдэн мянга дахин нугалж өөрийнхөө хөлсийг олж авна гэж тэгж хэлсэн. Тэгэд хэлэхдээ чи өөртөө орж ирсэн орлого болгоныхоо нэг хэсгийг нь өөртөө хамгийн түрүүлж төл. Тэгээд дараа нь өөр хүмүүст төл гэдгсэн чинь аркад гайхад юу ярьж байгаа юм? Би орлогынхоо 100% л өөртөө төлдөг шүү дээ. Тэр миний олсон хөлс болгоны 100% нь би өөрөө өөртөө авдаг гэдгсэн чинь нөгөө баян хүн толгоо ус ихсэр чи. Чи одоо над өмссөн зүйлсэн хувц чинь үнэгүй юм уу? Чи идж явж байгаа хоол чинь амдирж байгаа байшин чинь ер нь бол чи энэ хорвоод үнэгүй амдирдаг юм уу гэсэн чинь үгүй. Тийм учраас мэдээж чи үнэгүй амдирдаг юм биш юм чинь чи үргэлж бус хүмүүст төлж идэг өөрийнхөө хөлсийг 100% чи бус хүмүүст төлдөг. Тийм учраас чи баян биш байгаа. Нэг хэсгийг нь буюу дор хаяж 1/10-ыг нь өөртөө хамгийн түрүүлж төл. Тэгээд дараа нь одоо бус хүмүүст үлдсэн 1/9-ыг нь төл. Гэхдээ тийм зөвлөгөө өгд. Тэгээд ихний зөвлөгөө бол тэр. Тэгээд дараа нь тэр өөртөө төлсөн 1/1 хөлсөөр нь чи яах вэ гэсэн чи тэрийгээ дараа нь өөрийнхөө төлөө ажиллав. Мөнгө гэдэг чинь чиний ажилчин гэсэн үг. Чиний төлөө 24 цаг зүтгэх чадвартай ажилчин чинь гэсэн үг. Тийм учраас өөртөө төлгээд. Тэгсэн чинь тэрнийхээ бас үр хүүхдүүд нь тэр мөнгөний чинь үр хүүхдүүд нь бас ингэж үржээд тэгээд бүгдээрээ чиний төлөө зүтгэх болно. Тэгж хэлчихэд яваад өгсөн. Тэгсэн чинь нэг жилийн дараа нөгөө баян хүн чинь эргэж ирээд аркадтай дахиад уулзаад яасан чи нөгөө нэг миний зөвлөгөөг хэрэгжүүлсэн үү гэдгсэн чинь аркад хэрэгжүүлсэн би нэг жилийн туршид орсон орлого болгоныхоо 10% нь би өөртөө төрүүлж төлөөд хадгалсан гэдгсэн чинь маш сайн байна. Чи тэрүүгээрээ юу хийсэн бэ гэсэн чинь аркад би тэрүүгээрээ нэг тоосох хийдэг хүнд өгөөд тэгээ тэр нь Венес хот руу явж jewelry гоё үнэт эдлэл эрдэнэ 8 хийн гэд явсан. Тэгээд ирэхээр нь бит хоёр тэр үнэт эрдэнийн зарад тэгээд бит хоёр мөнгө хувааж аавна гэд. Тэгсэн чинь нөгөө баян хүн толгоос ихсэрд. За яг хүн болгонд алдах сурах зүйл гэж байна. Чи яг энэ алдаа гаргаад өөрийнхөө нэг жилийн хадгалсан мөнгө алдсан байна. Тэгтээ дараагийн удаа тэгж болохгүй. Яагаад гэвэл чи тоосох чинь хүнд үнэт эрдлийн бизнес хийхэд явуулсан байна. Чи талах чинь хүнээс од тэрхсийн талаар асуух уу? Мэдээж үгүй. Тийм учраас чи тариа чинь хүнээс гутлны талаар асуух уу? Мэдээж үгүй. Тийм учраас чи дараагийн удаад тэр өөрийнхөө ажилчдыг буюу тэр мөнгө зөв хүнд нь өгж, яг мэддэг хүнд нь өгж ажиллал. Гэ тийм зөвлөгөө өгсөн. Тэгээ дахиад нөгөөдөг чинь нөгөө баян хүн чинь нэг жил яваад гисэн. Тэгээ эргэж ирээд дахиад аркадаас нэг жилийн дараа, тэр нийт 2 жилийн дараа асуусан чинь. Тэг энэ Бабилоны хамгийн баян хүн гэд ном шүү. Тэгээд асуусан чинь аркад дахиад нэг жил мөнгөө цуглуулсан гэд нөгөө баян хүнд хэлсэн. Тэгээд хэлэхдээ энэ удаад би энэ жилдээ энэ мөнгийг цуглуулахад надад арай амар байсан. Яг тэгвэл түрүү жилд би цуглуулад хэдий алдсан ч гэсэн цуглуулахад дадал суусан. Тэгээд нэг жил нэгэнд цуглуулад чадсан болохоор хоёр дахь жилд дахиад цуглуулахад арай илүү хялбар байлаа. Гэхдээ ерөнхийдөө энийг цуглуулахад хамгийн хэцүү зүйл нь юу вэ гэвэл амархан зүйл нь болохоор төрүүлж хамгийн төрүүлж би өөртөө орлогын 10% төлж байгаа учраас үлдсэн 90% нь бос бүхд юмд хөрөлцөөд
яг л одоо өмнөх байсан шигээ баг ямар ч нэг тийм өөрчлөлт гараагүй юм шиг мэдрэмж төрсөн. А гэхдээ хамгийн хэцүү юм нь болохоор тэр цуглуулсан орлого ихсэх тусам би тэрүүгээр ямар нэгэн юм авмаар санагдаж тэрийг тэр одоо хүслээ хойрхон хамгийн хэцүү байсан. Тэгээд тэгсэн чинь баян хүн зажиг тэгвэл дахиад хадгалсан сайн байна. Одоо тэгээд хадгалсан мөнгөөр юу хийсэн бэ гэсэн чинь Аркад би тэр мөнгөө хүрлийн дарханд өгөөд тэгээд тэр дархан тэр миний мөнгөөр материал худалдаж авч тогтмол ажиллаа хийдэг. Тэгээд шанд нь надад 7 хоног болгон ч юм уу шат сар болгон ч юм уу тогтмол орлогынхон хувийг өгдөг. Гэт ихсэн чинь нөгөө баян хүн маш сайн байна. Тэгээд чи тэр орлогынхон хуваар нь эргэж авахаараа юу хийдэг вэ гэсэн чинь нөгөө Аркад би тэрүүгээрээ гой гэрте гой гой торг авсан гой гой хувц авсан тэгээд удахгүй гой айгүй хүчтэй илжиг авна гэж бодож байгаа гэт ихсэн чинь нөгөө баян хүн дахиад толгоо хөсгөх зэрэг чи миний ихний хоёр зөвлөгөөг авсан байна. Орлогынхон хамгийн түрүүлд нэгсийн өөртөө төл хийдэг зөвлөгөөг авсан байна. Хоёрдугаар зөвлөгөөг бас авсан байна. Тэр төлсөн мөнгөөрөө цааш нь ажил өөрийнхөө төлөө зүтгүүлж хөлсийг нь олж авах гэдгийг одоо авсан байна. Гэхдээ гуравдугаар зөвлөгөөг чи аваагүй байна. Тэр мөнгө чинь ажилчид чинь өөрөө чинь төлөө зүтгээд үр хүүхэд нь гарна, үржин. Тэгээ тэр үржлийнхэн тэр үр хүүхдүүд нь бас дахиад чиний төлөө ажиллана. Тэр зөвлөгөөг чи аваагүй байна. Оронд нь чи тэр үр хүүхдүүдийг нь одоо цааш нь худалдаасан гэх юм уу алсан гэх юм уу устгасан байна. Тийм учраас чи энэ маягаар баяжчихгүй гэд. Тэгээ дахиад тэр зөвлөгөөгөө өгчээ дахиад яваад өгсөн. Тэгээ дахиад нэг жилийн дараа нөгөө баян хүн чинь тэр ер нь бол аялж явдаг хүмүүс байхгүй тэр хавар жил болгон ирдэг. Тэгээ дахиад жилийн дараа эрэхтэй Аркадтай дахиад уулзаад асуусан чинь за ясан Аркад нөгөө миний зөвлөгөө хэрэгжүүлсэн хэвээр л байна гэсэн чи Аркад хэвээр байна би бас дахиад нэг жилийн туршид орлогынхоо 10% өөртөө төлсөн. Тэгээд тэрийг өөртөө төлөөд бас тэгээд ажлуулад дархан өшөө бас хүмүүст бас мөнгө өгч тэр мөнгө нь эргээд миний төлөө зүтгэж байгаа. Тэгвэл тэгсэн чинь баян хүн за тэгвэл чи өөрийнхөө тэр зоригтой баяж нэгсэн зоригтой хүрсэн үү гэсэн чинь харахан хүрээгүй. Би тэгвэл маш сайн явж байгаа. Ер нь бол яг тэрний чиглэл рүү орсон явж байгаа гэт гсэн чинь баян хүн за маш сайн байна. Би хөгшин хүн. Тэгээд миний өөрийн хүүхэд би бол маш их мөнгө хоримтлоос маш их одоо энэ миний мөнгө буюу миний дээр ажилчид маш их олон үржиж тогтмол ажилч зүтгэж байгаа. Тэгээд тэр нь энэ хотыг энэ Бабилон хотыг ер нь бол хөгжүүлэхэд маш их нэмэр болдог, маш их энэ Бабилон хотод маш их чухал нөлөө үзүүлдэг. Тийм учраас би тэрийг одоо өөрөөсөө хаш үргэлжлүүлж ажиллаулмаар байна. Гэхдээ манай хүүхэд данч хит ирэх хит одоо тэр мөнгийг мань хүлээж аваад л устгахчих. Тийм хур зантай. Тэгээ тийм учраас би чамаг би сүүлийн 3 жилийн туршид ажиглала. Чи бол мөнгө гэдэг зүйлийг сайн хүндэлж сайн өөрийнхөө төлөө зүтгүүлж ажиллаж төвчээртэй хандаж чаддаг гэдгийг чинь би сүүлийн 3 жилийн туршид харлаа. Тийм учраас би өөрийнхөө өв хөрөнгийг чамд үлдээгээд. Тэгэд Аркад тэрнээс хойш улам илүү баяж сэтгэлээр гад Бабилоны хамгийн баян хүн болсон байдаг түүхтэй. Тэгээ дараа нь бас Эзэн хаан Аркад дээр хурж ирээд Бабилон хот улам баяж маргаан тул улам илүү олон баян хүн үүсгэн байна. Тийм учраас чи хүмүүст зөвлөгөө өг гэд. Тэгээ тэр зөвлөгөө нь болохоор Аркад хит хитэн хүн зөвлүүлээд 7-8 хүн зөвлүүлээд тэр хүмүүст бүгдэнд нь баяжих зөвлөгөө өгч байгаа. Тэгсэн чинь гуталчин, тариачин, талхчин, дархан гэх мэт төрөл бүрийн мэрэгжлийн хүмүүс ирсэн. Тэгээ тэр хүмүүс Аркад бас нэг нэг шатаар нь 7 хоногийн туршид нэг нэг өдөрт нэг нэг зөвлөгөө өгөөд эхний зөвлөгөө нь бас яг тэр өөрөө хүлээж авсан зөвлөгөө. Боёо та нарын төрөвч нэмгэн байна уу гэсэн чинь бүгдээрээ нэмгэн байна. Тэгвэл төрөвчөө зузааруулахын тулд яах ёстойг би танарт хэлж өгье. Гэт нэг өндөг зардаг нэг дахианы фермтэй хүнээс асуусан чинь хэрвээ би чиний өндөгнөөс 10-ыг авах болгондоо буцааж 11-ийг хийгээд байвал
эсвэл өндөөс чинь би 9-ийг авах болгондо буцааж 10-ийг хийгээд авах юм бол хэд хэрэг өндөртэй болох вэ гэсэн чинь, хэрвээ тэгээд авах юм бол яванда би өндгийг чинь хадгалж дийлхэ болно гэдгсэн чинь яг үнэн. Тийм учраас төрөвчөндөө яг тэгж ханд. Төрөвчнээсээ буюу ер нь бол өөрийнхөө мөнгнөөс 10-ийг оруулах болгондо зөвхөн 9-ийг гаргаж ав. Тэгээд тэх юм бол нэг мэдхэд төрөвч чинь мөнгөө дийлхэ болно гэдэг тийм зүйл өгч байгаа. Хоёрдугаарх зөвлөгөө нь болохоор тэр баян хүний өгсөн зөвлөгөөнөөс ингээд өдөр болгон өгөөд. Тэгээд бас нэг хоёрдугаар зөвлөгөө нь болохоор тэр 9-ийг гаргаж авах болгондо ер нь өөрийнхөө тэр одоо зарлага менеж хийж тогтоо гэж байна. Тэгсэн чинь нөгөө хүмүүс нь комплайнт бүгд тэр гомдол мэдүүлээд бид нэр тгийж чадахгүй штэ. Бидний одоо ар гэр ажил төрөл гээд маш их зүйл бид нар бүх зүйлээ зарцуулаад яг орлого нь зарлагтайгаа яг тэнцдэг. Тэгээ тийм учраас бид нар тэр зарлагыг багасгах чадахгүй гэд. Тэгээд тэгсэн чинь нөгөө хүмүүс тэгээд комплайнтсэн жаркад хариуд нөхтөө. Та нар бүгдээрээ яг тэнцүү орлого оролдог хүмүүс үү гэсэн чинь үгүй. Зарим нь та нарын зарим нь нөгөөгөөсөө илүүх орлоготой, зарим нь нөгөөгөөсөө илүүх бага орлоготой. Тийм учраас та нар бүгдээрээ орлого чинь зарлагтайгаа яг тэнцсэн байна гэдэг чинь ийм учиртай. Та нарын хүсэл, шунал, одоо хүний тийм хүсэл гэдэг зүйл, desire гэдэг зүйл хязгаар байдгүй. Тийм учраас таны орлого чинь хэд ч бай, тэр хүсэл чинь тэрнтэй чинь тэнцэх чадвартай, тэрнээс ч илүү гарах чадвартай байдаг. Тийм учраас тэр та нар би Вавилоны хамгийн баян хүн гэсэн миний бүх хүсэл, миний бүх шунал одоо хангагдсан гэж бодож байна уу? Мэдээж үгүй. Надад ингэх зүйлээр надад хангалттай цаг байхгүй, надад ийм хөшөө хийх зүйлүүд зөндөө байна. Тийм учраас би үргэлж өөрийнхөө хүсэл, өөрийнхөө тэр зарлагыг орлогноос баг зэрэг баг байлгаж идэг. Тийм учраас тэр нь одоо эерэг cash flow гэх юм да үүсгэж идэг. Хэрвээ тгийж чадахгүй бол хідэн ч төгрөгтэй болсон лотерей хожсон ч суглаанд ялагч болоо сая доллартай болсон ч тэр чинь хэдхэн жилийн дотор байхгүй болно. Тийм учраас хамгийн чухал зүйл нь суурин тэр гэдэг. Тэгээ тийм зөвлөгөө өгнөд өгжсэн. Тэгээ энэ төд төстэй маш төстэй нэг зөвлөгөө нөгөө нэг зөвлөгөө нь болохоор түрүүн хэлсэн. Баян ав ядуу ав гэдэг номны энэ Роберт Киосаки гэж 3-4-р генерашны 4-р үеийн Япон Америк Хавайд төрж өссөн хүний тухай. Тэр нь болохоор Роберт Киосаки гэж хүний өөрийнх нь аав нь маш өндөр боловсролтой PhD зэрэгтэй маш ухаантай тийм академикийн хувьд бол маш амжилттай тийм их сургуулийн профессор хүн. Тэгтээ өөрө болохоор одоо тэр аавыгаа төрсөн аавыгаа ядуу аав гэж нэрлэдэг. Баян аав гэж бас нэг байдаг. Тэр нь болохоор найз Майкийн аав. Тэгээд яаж анх тэр хоёр аавтай болсон, баян аавтай, ядуу аавтай болсныг нь түүх нь болохоор их сонирхолтой. Анх Роберт Киосаки тэгээд сургуульд орохдоо нүг хувийн сургуульд азар орсон. Яг тэгэл тэр хувийн сургуулийнх нь тойрсон тэр тойрог нь одоо маш юм жижигэн тойрогн дотор байгаа хүүхдүүд тэр хувийн сургуульд үнгүй сурдаг. Тэгсэн чинь тэр яг тойрогт нь Робертийн байшин яг гудамжны нэг нөгөө талд нь байсан болвол өөр улсын сургууль сурах байсан. Яг энэ талд нь сурсан болохоор тэр хувийн сургуульд орсон. Тэгээд тэр хувийн сургуульд ороод сурсан чинь мэдээж өөрийнх нь аав нь хангалттай сайн орлоготой ч гэсэн тэр баян хүмүүстэй харьцуулах юм бол тийм баян биш. Тэгсэн чинь ангийнх нь хүүхдүүд нь бүгдээ ингээл амар гоё бейсболын цохиур, бейсболын юм бэлээ мэлээ гоё гоё зөндөө олон гоё юмнуудтай. Тэгээд тэгсэн чинь Роберт бас тим юмтай болох гээд аав дээр яриад ааваса би бас тим юм аммаар байна гэсэн чинь аав нь бид нарт тэрийг афорд хийж чадахгүй, өөрөөр хэлбэл бид нар тэрийг худалдаж авах чадал байхгүй, бид нар баян хүмүүс биш. Тэгээд тим хүмүүс Робертд хэлсэн чинь Роберт яагаад бид нар баян хүмүүс биш юм, бид нар яагаад баян болж болохгүй гэж би баян болмоор байна гэд ааваса яаж би баян болох юм асуусан чинь аав нь Яг ямар хариулт өгөх вэ мэдэхгүй нөө, өөрөө мэдэхгүй болохоор чи энийг ашигла гэд. Тэгээд сайн сургуультай сайн сур гэд. Тийм зөвлөгөө өгсөн. Тэгсэн чи Роберт яг
дотроо бүр мэдж байгаа байхгүй аавч баг мэдхгүй учраслаар ингээд асуултанд баг хариулахгүй байんだ гэд. Тэгээд майк гэд нэг найз нь бас сургууль дээр нь бас байдаг. Тэр найз нь болохоор бас яг адилхан ямар ч тийм үнтэй тоглоом моглоом тийм юм байдгүй. Тэгээд майк тэр хоёр хоёлоо нийлээд хамтдаа тэр үнтэй юмнуудыг авахыг хүсэж байгаа болохоор хоёлоо баяжий гэд. Тэгээд хоёлоо гар бариад бизнес партнершип үсгээд тэгүнтэй хоёлоо бодоод за толгоёо ашиглах гэсэн мөнгө баян хүмүүс мөнгө хийдэг гэсэн гингуутай нөгөө хоёр чинь 2-9 настай хөлт шууд нэг санаа болоод тэгүнтэй хамт тэр Робертийн тэр гудамжны тэр бүх айлуудын хаалгыг нь тогшоод нөгөө нэг ооныхаа савыг дуусгахаар нь биднэрт өгөөч гэд гуйсан байгаа. Яг л тухайн үед 1950-аад онд ооны сав ер нь бол туглагаар хийдэг. Тэгээд тэр туглаг савнуудыг ашиглах юм бол нэг юм хийнэ гэдэг нөгөө хүн санаа олцсон. Тэгээд нөгөө хүмүүс нь айлх нь хүмүүс нь тэргээр яах ч байгаа та хоёр гэсэн чинь бид хоёрын бизнес энэ бас та нарт хэлэхгүй байд. Тэгсэн мөртлөө тэр туглагынх нь юу ооных нь савнуудыг авна гэдэг. Тэгээд нөгөө баахан айлуудыг тогшоод нөгөө төлөө цуглуулад гэсэн чинь сүүлдээ нөгөө тэр ингээ аваарад тэгсэн чи Робертийн ээж нь нөгөө хоёрт чинь хэлээд энэ хог новш аваарад энэ энийг ашиглахгүй бол би хайлаа шүү гэсэн чинь Роберт майк хоёр гуйгаад ядаж дахиад нэг 7 хоног өгч тэр тангалттай их байхгүй нь тэгээд их болохлээр нь бид нар нэг 7 хоногийн дотор гялцуулчихъя тэгсэн чинь нөгөө Роберт дараа нь эргээд батхад тэр нь хамгийн ихний бизнесийнх нь одоо шахалт орж ирж байгаа байхгүй нөгөөний түрээснийх нь юу н хугацаа мухацаатай. Тэгээ нөгөө хоёр чинь нөгөө айлуудынхаа тогшоод шүдээсэн уугаа өдөрт бараг 2 3 3 4 уугаа тэр өөрөө чинь бие сайн маа энэ төр гэд тэгж байгаа нөгөө оонуудаа цуглуулад тэгээ нөгөө хоёр чинь нөгөө нэг төслөн дээрээ тэгээ ажиллаад исэн чинь аав маав нуртал гайхад харж исэн чинь юу хийгээд байгаа юм бол гэсэн чинь нөгөө хоёр чинь нөгөө тгээ хайлуулад тэгээ тэр туглага зоосны мөр өөрөөсөө хийж агаад гоожуулаад зоос үйлдвэрлэж байгаа байхгүй мөнгө хий гэсэн чинь жинкнээсээ мөнгө хийгээд эхэлсэн. Тэгсэн чинь аав нь нөгөө хоёр чинь дуудаж очиод эн чинь хууль бус мөнгөийг ингэж хийж болдгүй зөвхөн засгийн газар л мөнгө хийх бол хийх эрхтэй гэд. Тэгсэн чинь нөгөө хоёр чинь эхнийх нь бизнес нь дампуурж байгаагаа мэдээ. Тэгээд тэгтээ бууж өгөхгүй хойлоо бас өшөө бизнес олно гэсэн чинь аав нь бүр ингэ гайхсан чинь аавынх нь найз нь бас харж агаад над хоёр чинь нэг тийм авьяас нэг тийм ирмэлцэл байгаад тах шиг нэний жоохон дэмжүүл яасан ингэ гэсэн чинь аав нь за яах вэ тэгвэл майк би танаа аавыг мэднэ танаа аав чинь баян чи аавас очиж зөвлөгөө асуу гэсэн чинь майк хүртэл гайхаад манай баян юм уу би аавыгаа баян гэж юу мэдээгүй юм байна гэд тэгсэн чинь майк робертд амлаад аавасаа зөвлөгөө аавна гэд тэгээ аавасаа ё цаг аавна гэд цаг авахаараа Робертд шууд мэдэгдэн гэж амлаад тэгээ хэд хоногийн дараа Робертийг дуудаад аавтай би цаг авчлаа гэд. Тэгээ аавтай нь очиж нөгөө хоёр чи уулзлаа. Тэгсэн чинь аав нь ёо хүлээлгээ нөгөө хоёр чи ёо зочны өрөнд хүлээлгэж гисэн чинь бахан нэг тийм ажилчны уцтай хүмүүс орж гараал цаана аав нь уцаар яриал хүмүүс орж гараал тэгэл нөгөө хэр чи хүлээж исэн чинь дараа наав нь цаг нь болонготой гарч ирээд нөгөө хэрэг чинь за ороод ир гэд. Тэгээ нөгөө хэр чи ороод ирсэн чинь аав нь за та хоёр баяж нэг нэ. Яг уу яаж мөнгө болохыг асууна гэдэг чинь маш том алхам байна. Ягаад гэвэл надаас маш их олон хүмүүс би өөрөө 150-60 ажилчинтай. Тэгээ надаас маш олон хүмүүс их юм асуудаг. Гэхдээ хоёр төрлийн юм асуудаг. Тэр нь болохоор нэг нь ажил асуудаг, нөгөөх нь болохоор надаас мөнгө зээлхийг асуудаг. Ажил асуудаг, мөнгө асуудаг. Харин ер нь бол нэг ч хүн надаас яаж мөнгө одоо над шиг хийж сурах вэ гэж асууж байгаагүй юм. Тийм учраас та хоёрын санал надад сонирхолтой санагдаад би та хоёрыг зөвшөөрч байна. Тэгвэл би та хоёрт сургууль шиг зааж өгөхгүй. Сургуульд одоо ингээд лекц уншаад ч юм уу ингээд юм тайлбарлаад ингээд зааж өгдөг. Би бол тэг зааж өгөхгүй. Би бол та хоёрт арай өөрөөр зааж өгдөг. Хэрвээ та хоёр үнэхээр сурыг гэж байгаа бол миний төлөө ажил. Тэгээд хагас өдөр болгон 3 цаг миний дэлгүүрүүдийн нэгдэн
ажил гээд. Тэгээд тэгсэн чинь тэгээ бас би таарт хэрэг үнэхээр таарт тэр төлөө ажиллаж чадахгүй үнэхээр ирэмэлцэлтэй байж чадахгүй бол би таарт цагаа өрмөөргүй. Тийм учраас яг одоо хариугаа өг гэд. Тэгсэн чинь Майк зөвшөөрсөн чинь Роберт хагас өдөр тэгтээ би бейсбол тоглолт штэ энэ төр гэд. Тэгсэн чинь бейсбол тоглоомор гом уу үнэхээр баяжмаар гом уу? Энийг сурмаар гом уу? Гэтгсэн чинь сурмаар байна тэгтээ гэдгсэн чинь. За би ч анд 10 секунд л гэж яг одоо надад хариул. Гэтгсэн чинь Роберт за би таны төлөө ажиллая. Тэгээд гисэн чи нөгөө хоёр чин тэрнээс хойш хагас өдөр болгон Hawaii 1950 онд air conditioner байхгүй. Тэгээ амар халуун. Тэгээ дэлгүүр болгоны хаалга нь хаалга онгорхоо орхидаг. Тэгээ дэлгүүрийн хамаг бараанууд нь ингээд амар битүү шороо олчдаг. Тоос. Тэгээ нөгөө хоёр чин тийм rich dad poor daddy story гэнэ чинь. Тэгээд амар шороо олчдаг. Тэгсэн чи нөгөө Роберт Майк хоёр нөгөө шорогийн цэвэрлэл хамаг юунуудыг нь бараануудыг нь янзлал 3 цаг ажиллаад 3 цагт 1 цагт нь 10 цент авдаг. Тэр нь болохоор мэдээж дундаж юу цалингийн доод орлогыг орлогоос хамаагүй доогоор тэгээд 1 10 центээр нэг комик ном авдаг болдог. Өөр юм төрөхгүй. Тэгээ нөгөө хоёр чинь хүүхдийн хүмүүжүүлэх талаар би яг өчигдөр подкастэнд ярьсан байгаа. Тэгээ тэрийг YouTube-ээс линкээр ороод үзээрэй. За. Тэгээд гисэн чинь нөгөө Роберт Майк хоёр дэлгүүртээ ажиллаал байсан. Найзууд нь хагсаа өдөр бейсбол тоглоал, нөгөө хоёр чинь амар завгүй ажиллаал. Тэгээ 2-7 хоног боллоо, 3-7 хоног боллоо. Аавтаа нь ерөөс нь нэг ч өдөр уулзаагүй. Тэгээд Роберт сүлдээ бүр дургуун хүрээд. Роберти аав нь бас амар дургуу. Дургуу цаа нөгөө нэг мундаг профессор аав нь хүүхдийн одоо child labor хүүхдийг хүчээр ажилуулж ийн маш бага цалин өгж яаж ийн ер нь бол хүүхдийг баг боолчилж ийн энэ чинь хууль бос мос гэл аав нь бас бах юм уурлаад тэгсэн чинь аавсаа бас бахын тэргийг сонсчоод Роберт Майк дээр найз дээр ирээд вирус ажиллахаа боллоо. Танаа аав ч надаа чивт хоёрт ер нь зааж өгнө гэж амлалчаад өөрөө хамлтанд өрөхгүй бит хоёр амлалтанд нүрээд зөндөө ажиллаад тах чинь танаа аав ч юм болохоор ерөөсөө юу ч хийж өгөхгүй байна гэдэг. Тэгсэн чинь Майк за би аав надаа угаасаа хэлсэн байсан. Танаа найз чинь ажилласаа гарыг гээд бууж өгөх юм бол бэлэн болсон байна гэсэн үг. Тийм тэр үед нь дуудараа гээд. Тэгвэл хоёул одоо аавтай олчиж уулзъя гээд. Тэгсэн чинь нөгөөт чи мэдчихсэн юм уу? Тэгээд та хоёр намайг баг хуурсан юм уу гэсэн чинь яг ч хуурсан биш л дээ. Тэгтээ аав яг тэгж надаа хэлсэн. Тэгээд хоёул аав дээр очий гээд. Тэгээ нөгөө чи Майкийн аав дээр очлоо. Тэгсэн чинь ё нөгөө хэрэг гэж Роберт ганцаараа Майкийн аав дээр очиж уулзмаа. Тэгсэн чинь 40 минут хүлээлгээл тэр хооронд нь аав нь уцаар яриад хүмүүс орж гараал. Тэгээ 40 минутын дараа нөгөө 40 сүлдээ баг нөгөө яг хагас өдөр найзууд мас бейсбол тоглоал. Тэгэл байж ах үед нь өөрийгөө юу нь би юу гэд нэ 9 настай хөвгт энэ чи ажлынхаа төлөө цалингаа нэмүүлчихсэн ч юм уу хэрүүл хийх гэсэн ингээд ирээ сууж яаг. Тэгээ яг босч гарч явах гэж байгаа нэг юм дотроос нэгэ зулгаагаад сүүлийн 3-7 оны юуны төлөө баг ингэж ажилласан юм гээд тэр нэгэ зулгаагаад үлдээгээдсэн дахиад 20 минут болоод цагийн дараа нөгөө Майкийн аав нь хаалгаа онголоод за ороод ир Роберт гээд. Тэгээ ороод ирсэн чинь Майкийн аав за яасан гинэ Роберт надад тайлбар л да гэсэн чинь Роберт өште шууд ингээл хамаг юмаа гаргаад зүгээр хэдэн минут комплайн дээр хэдэн минут хамаг гомдлоо мэдүүлээд та яста дээрэмч мэрэмч шулаач бид нарыг ингэж ажилуулсан хүүхдийн labor яасан хууль бос бид нарыг ингэж 10 центер ажилуулдаг тэгсэн мөртлөө би амлалтаа биелүүлээд таны төлөө ажиллана гэдэг чинь та өөрийнхөө амлалтыг биелүүлээгүй тэр хугацаанд бид хоёрт юу ч зааж өгөөгүй 3-7 хоногийн туршид бид хоёрт нэг ч удаа хүртэл уралцаагүй энэ гэл баахан хамаг юмаа ингэж ярьж исэн чинь аав тэр Майк аав сонсч исэн нь чи үнэхээр юу ч сураагүй гэж өгсөн чинь юу сурдгийг та бид хоёрт юу ч зааж өгөөгүй өстэй бид хоёрт нэг ч үг солиогүй өстэй тэр хугацаанд гэдгсэн чинь чи тэгвэл заавал хүнээс юм сурахын тулд заавал тэр хүнтэй ярилцах шаардлагатай гэж боддом өгсөн чинь тэгэхгүй яа гэдгийг манай аав багш хүн профессор хүн ингээ лекц уншдаг ингээд тэгдэг сургууль дээр багш нар бид нарт тайлбарлаж өгдөг энэ гэх тэгсэн чинь би чанд анхнаасаа хэлээ өстэй сургуулаас би өөр аргаар заана тэг би бол чанд их юм заасан гэж бодож чи тэгээ сураагүй байна уу гэсэн чинь майк
юу Роберт би юу ч сураагүй гэд тэгсэн чинь Майки аавна баяр хүргэе чи энэ 37 оны хугацаанд миний бүх ажилчдтай адилхан сонсогддог болсон байна. Яг миний ажилчдтай адилхан гомдол мэдүүлдэг болсон байна. Тэгэхээр чи 37 оны дотор тэр хэмжээнд хүрсэн байгаа баяр хүргэе гэд. Тэгсэн чинь Роберт бүр гайхаад тэгээд ерөөсөө та нэг бол надаа миний цалинг нэм нэг бол би ерөөсөө гарлаа болилоо гэдгсэн чинь Майки аавна чи яг миний ажилчч гэсэн сонсож байна. Гэхдээ чи хамгийн гол нь сурыг гэж ирсэн биш үү гэсэн чинь тэгээс сурыг чи та зааж өгөөгүй үстэ гэсэн чинь тэр зааж өгөөгүй аа чи ер нь чамд за би үнэхээр нэг юм яг одоо зааж өгье. Тэр нь чи намайг буруутгаад байна. Чи бүх зүйл намайг л буруутгаад байна гэсэн чинь үнэхээр л та буруутай юм чи яах юм та намайг ингээ хүчээр ажилуулсан юм гэсэн чи өөрөө надаас ирж сурыг гэж асуусан биз дээ. Тэгэхээр энэ бүхэн чамтай ямар ч хамаагүй юу? Чи өөрийнхөө одоо сонголтыг гаргасан өөрийнхөө хариуцлага тэрнтэй ямар ч хамаагүй юу? Би чамааг ингээд буруутгаад одоо чамааг ийм байдалд оруулсан гэж харж байна уу гэсэн чинь. Тийм ингээд. Гэсэн чинь тэр чинь чиний хамгийн том алдаа. Манай миний ажилчид ч гэсэн тэр алдааг бүгд гаргадаг. Тийм учраас тэд нар хийж баян болдоггүй. Яагаад гэвэл өөрийнхөө амьдралыг бусд хүмүүс рүү ингээд буруутгаад байдаг. Тэр боссны буруу, энэ даргын буруу, энэ засгийн газрын буруу, энэ системний буруу гэл. Тэгсээр гад хизэж өөрийнхөө юу хийж чадахыг олж анзаардаггүй. Тийм учраас хамгийн ихний яг хичээл бол тэр байна. Тэгэд яг би чамд одоо санал болгоё. Чи өшөө хичээл сурмаар ах юм бол дахиад надад ажил. Гэхдээ энэ удаа үнгүй ажил. Нэг ч төгрөг би чамд төлөхгүй. Гэхдээ чи яг адилхан саньхан тэр ажлыг хагас өдөр болгоо хийн. Гэхдээ шамд нь би чамд дахиад өшөө юм зааж өгье. Тэгсэн чинь Роберт нэлээд бодож аваад ер нь ч нэрэч тим юм уу энэ хүн ажилчдтай би адилхан болоод байгаа. Гэт тэгсэн чинь тэр гол хичээл нь болохоор тэр Майки аав нь хэлж өгсөн хичээл нь амьдрал энэ бол амьдрал би чамд амьдрал зааж өгч байна. Тэр амьдрал бол чамаг push хийн, push around хийн, чамаг хүссэн тийшээ амьдрал чамаг төлөх нь ийшээ яв, тийшээ хий, энийг хий, ингэ гэж чамаг хүсснээр чи ингэж тоглоно. Тэр хугацаанд чи яах ёстой вэ? Чи өөрөө хариуцлага авах ёстой юу үгүй юу гэдэг нь чиний цаашдаа яах чинь тэрнээс хамаарна гэдэг. Тэгээд хамгийн гол нь чи одоо 10 цент аваад тэгээд одоо тэр 10 центийг ахиулах гэдэг юм ингээд яах гэхэд надад гомдол мэдүүлэх гээд гадаа нэг цаг хүлээгээд зоох чамд ямар санагдсан гэсэн чинь Робертэд айгүй муухай санагдсан гэдэг. Тэгээд хэрвээ тийм бол орж ирээд чи 10 центэндээ ажиллаад тэргээрээ ингээд юу нэг ажиллах ямар санагдсан гэсэн чинь айгүй муухай санагдсан гэдэг. Тэгсэн чинь за тийм болвол би чамд нэг юм хэлье. Хэрвээ чи энүүгээр ингээд үргэлжлүүлэх юм бол цаашаа одоо ингээд сургууль сураад төгсөөд ингээд ажилд ороод ингээд явах юм бол чиний амьдралын 90 50 жил яг энэ шиг байна. Яг чи ингээд даргын хүлээгээд цалингаа авахлах гээд комплентэд тэгээд ингээд push around хийлгээд тийм чиний 90 50 жил яг ийм байна. Тэр сонголтыг чи нэг бол хийн. Эсвэл нөгөө сонголт нь түрүүний миний чамд offer хийсэн. Миний төлөө дахиад үнэгүй ажиллаад одоо тэр боловсрлыг олж авахын төлөө жинхэнэ баяжих боловсрлыг олж авахын төлөө дахиад үнэгүй ажил. Тэгээд би чамд зааж өгье. Эсвэл чи нөгөө сонголтоо сонгоод 50 жилийн туршид дахиад хөгшөртлөө чи 60 70 хүртлээ энэ амьдралаар яв гэдэг. Тэгээд тэр сонголтыг өгсөн чинь Майк ё Роберт тэр үнгүй ажиллана гэдгийг нь сонгоод тэгэд Майки аавын офисаас гарч ирчээд өөрийгөө бүр амгай хаад би уулын цалингаа нэмэх гэж юм уу эсвэл яах гэж орсон чинь оронд нь бүр цалингаа хасуулаад үнгүй ажиллахаар болчиход гараад ирлээ юу болчих вэ гэд бүр манараад тэгээд дахиад 3 7 өдрийн туршид 2 3 7 өдрийн туршид бас үнгүй ажиллаад тэгтээ тэр удаад нь бүр хэцүү нөгөө нэг ядаж 3 цаг ажиллаад 30 цент авдаг хөлсөөр гоё комик момик худалдаж авдаг байсан. Тэгсэн чинь тэр хугацаанд нь Майки Аун бас нэг зөвлөгөө өгсөн болохоор чи өөртөө байгаа тэр боломжоор юу болгож ашиглаж нэгийг ашиглах нь тэр чиний тэр мөнгө олох тэр зүйл чинь хамаарна гэдэг. Тэгээд тэгсэн чинь Майк тэр хоёр нэг өдөр
тэр Майки Аун тэр хоёрт нэг цалин өгдөг нэг эмэгтэй байдаг. Тэгээ тэр эмэгтэй нэг комикнуудын нүүр хуудсыг нь хайчилчаад үлдснийг нь хогийн савруу шидээд байсан. Тэр нь анзаарчаад гахад асуусан чинь та яагаад энийг хайчилж байгаа гэсэн чинь тэр комикийн нүүр хуудсыг нь хайчилж байгаа нэг өөр нэг юм бас тушаадаг. Тэгээд үлдсэн нь хэрэггүйгээд хайчдаг. Тэгсэн чинь нөгөө хоёр чинь санаа болоод тэр комикний дэлгүүр дээр очиад комикноос ингээ хайдаг энэ юу юм хаягдлуудыг нь бит хоёрт өгж болох уу гэдэг. Тэгсэн чинь нөгөө хүн за яг та хоёр тэр хаягдлуудын үнгөө авч болно. Тэгтээ цааш нь зарж марж болохгүй шүү. Өөр хүмүүст өгж болохгүй. Гэхдээ гэж амлах юм бол үнгөө авч болно. Тэгээ нөгөө хоёр чинь гэж амлаад баахан комикнууд цуглуулад хаягдл комикнуудыг цуглуулад тэгээд майкийн ихчээр ихчээг нь хөлсөлж аваад нөгөө хоёр чинь нэг жижигхэн өрөөнд дотор юу майкийн гэрт нэг жижигхэн өрөөнд дотор бүх комикнуудаа тавиад номын сан үсгээд тэгээд хагас бүтэнсээ өдрөлөө нэг 2 цагийн дотор сургуулийн хүмүүсийг оруулаад 10 цент төлөөд ордог. Тэгээд тэр 10 центээ төлөөд орохдоо хүссэн комик уншиж болдог. Тим бизнес нэг ойрч хийгээд. Тэгсэн чинь тэр хүмүүсд бүр шаваад яагаад тэгвэл 10 центээр нэг л комик авч болдог байсан бол 10 центээр мөнгө төлж орчоод 3-4 комик унших боломжтой. Тим учраас тэр 8 хүмүүсд төртл ашигтай болохгүй бүгдээ орж ирээд. Тэгээ нэг ойрч чинь бизнес нь өсөөд 7 хоногт 7 долларын тэр хийдэг болоод. Тэгээд тэр хугацаанд бас Майки Авд үнгүй ажиллаад тэгээд тэгсэн чинь Майки Аун тэрийг нь бас бизнесийг нь олж мэдээд нөгөө хэрэг чинь урамшуулад. За. Тэгээд нөгөө хэрэг чинь дуудаж очиад. За та хоёрт би дахиад нэг санал болгоё. Та хоёр үнгүй ажиллана гэснээр ажилласан. Тэгээд тийм болохоор дараагийн санал би та хоёрын цалингийн нэмий. Тэгвэл би та хоёрт үргэлжлүүлж цааха болоод та хоёрын одоо карьер үг гэх юм да та хоёрт. Тэгээд тэр цалингийн би цагийн 1 доллар өгье гэдэг. Өмнө 10 цент өгчсэн бол одоо 1 доллар өгье. Тэгтээ тэр заахан болиё гэв. Тэгсэн чинь нөгөө хоёр чинь нэг хам өдөр 9 настай зүрх нь бүр салглалал амар их мөнгө олох юм байна. Бараг 1 доллар авчих юм бол 3 цаг ажиллал 3 доллараар битээр бүр тэр бейсболын цохиур мөхөр тэр бусд баян айлын хүмүүсийн хэрэгэлдэг юм бүгдийг авах юм байна гэл. Сургуультай хамгийн баян хүмүүс болох юм байна гэл. Тийм их өнөө зүйлүүд нь толгой дотор нь эргэлдэж байгаа л. Тэгтээ сүүлийн 5 6 7 хоног ингэж ажилласан яасан тэгэд өшөө юм сурсан тэр зүйл нь татагтаад байсан болохоор тэрийг нь саналыг нь хүлээж авахгүй тэгсэн чинь майк яавн. За тэгвэл тойрт би дахиад цалин гэж нэмээ. Цагийн 2 доллар тэгсэн чинь нөгөө их чинь бүр сандраа. За яах вэ? Тэгэл өшөө илүү худалдаж авах юмнууд нь бодогдол. Тэгсэн мөртлөө үгүй гэд. Тэгсэн чинь за тэгвэл цагийн 3 доллар. Тэгээ нөгөө их сүлдээ бүр баг тэр саналыг нь хүлээж авах гэж байгаа нэг л юм уу дотороос нь татагдаад байсан. Тэрнээсээ болоод үгүй гэд хэлсэн чинь за бүр тэгвэл 5 доллар гэдгсэн чинь цагийн 5 доллар 3 цаг ажиллаад 15 доллар авах юм байна. Бүр аав маваасаа илүү өндөр цалинтай том хүнээс илүү амаг өндөр цалинтай болох юм байна гэд. Тэгээ бодогдоод гэсэн чинь гинт нэг тийм тайвшраад гэсэн гэж. Роберт дараа нь бүр олон жилийн дараа эргээд бодоход ингэж санагдсан гэж. Тэр нэг тайвшрал нь болохоор өөрийнхөө үн цэнийг ойлгож эхэлсэн. А өөрөө хэрвээ одоо чинь ухаалгаар байх ухаалгаар өөрийнхөө өөрөө хөрөнгө оруулаад ингэж ажиллах юм бол ер нь бол тэр мөнгө гэдэг зүйл бол дараа нь бонус олж орж ирдэг тийм өөрийнхөө үн цэнийг өөрөө хит гэж үнэлж байгаагаас л хамаардаг юм байна гэдэг нэг тийм. Тэгээ тэр өөрийнх нь үн цэн нь 5 доллараар цагийн 5 доллараар хеди том хүнээс илүү өндөр цалинч гисэн цагийн 5 доллараар үнэлэгдэхгүй гэдгийг ойлгоод бүр тэр нь хязгаар байхгүй гэдгийг нь ойлгоод тэгээ нэг тийм тайвширсан мэдрэмж төрөөд тэгээд нөгөө байк тэр хоёр хойлоо үгүй 5 доллар авахгүй гэд тэгсэн чинь баяав. За та хоёр ер нь бол миний шалгуураадыг тэнцлээ. Тэгээд дараагийн шалгуурууд нэгэд дараагийн шалгуурч яах одоо би таарч зааж өгье гэд. Тэгээд нөгөө хоёрыг чинь ингээд зааж өгдөг хугацаанда зөндөө олон юм зааж өгдөг. А тэр зааж өгдөг юм энэ дараа би өшөө видеон дээр хэрвээ сонсомоор байвал яри. Өнөөдөр 40 минут ярьчлаа. Хамгийн гол нь хоёр түүх ярих гэсэн. Тэгээд тэр хоёр түүх нь бол энэ хоёр түүх нь Роберт Киосакигийн баян авиа тоо авийн
анх яаж баяа автайгаа танилцсан бай гэдэг түүх. Нөгөөх нь болохоор Бавилон хотын хамгийн баян хүний Аркадий тухай түүх байла. Тэгээд одоо асуулт тэгэл илгээж болно. Тэгээд дараа нь үргэлжсэн түүхийн ч юм уу дараа нь ярьцгаая. Тэгээд энэ видеог айгуух олон хүмүүс захиалсан. Нөгөө нэг би ч нэг хэд хэдэн видеоноо хийдэж штэ философийн гүн ухааны ч юм уу хэл сурах талаар видео, тэгээд бас бизнес маркетинг гэх мэт видеонод, тэгээд тарихаа яаж хөгжүүлэх, өөрийгөө яаж хөгжүүлэх гэх мэт видеонод. Энэ видеонод сүүлийн үед төр бизнесийн талаарх, маркетинг талаарх ч юм уу тэр видеонод энийх хийхээ болцсон байсан ч нэг хүмүүс айгуух бас асуусан. Тэгээд тийм учраас энэ видеог шүү бас энэ төрлийн зүйлийг ингээд түүхийг ч юм уу сонсомоор байл цааш нь бас яри. Тэгээд асуултнууд тархиа яаж хуурах вэ? Хүний тархины ажиллагааны тухай судалбуу тухай яриач дүү. Тийм тархиг тархины талаар ер нь бол зөндөө олон видео хийсэн. Гэхдээ ерөнхийд нь бол хүний тархинд би нэг юм айгуу ярьдаг. Тэрний юу вэ гэхээр хүний тархинд нэг блокнод байдаг. Тэр блокнодыг л нээх хэрэгтэй. Тэгэх юм бол ер нь бол одоо төрүний тэр мөнгөний тал дээр ч гэсэн нэг тийм одоо баяа аавын хэлж байгаагаар бол ядуу аавын баян хилдэг зүйлүүд нь өөрөө өөртөө хилдэг зүйлүүд нь тэр блокийг үүсгэдэг жишээ нь. Тэр нь болохоор дан ганц мөнгөч биш, хэл сурахтай ч тэр юу гэхтэрч тэр ер нь өөрийгөө хөгжүүлэх тэр ч тэр блокнуудыг л нээчих юм бол даланг нурааж байгаа юм шиг шууд урсаж орж ирэх боломжтой байдаг. Тэр блокных нь нэг жишээ нь болохоор ядуу аавах нь Роберт Киосакигийн өөрийнх нь аавах нь хилдэг жишээ нь болохоор төрөний хэлсэн шиг би I can't afford it боё, би тэрийг худалдаж авч чадахгүй дийлхгүй. А эсвэл би надаас мөнгө ороод гэж удаа яв гэж хөөгддээ айгүй хилдэг байсан гэж байна. Бид нар баян хүмүүс биш гэж айгүй хилдэг байсан гэж байна. А гих мэд тиймэрхүү зүйлүүдийг хилдэг нь маш их алдаа болдог. Ягаад гэвэл тэрийг тогтмол хилээд ахлаэр тархийн блокийг нь улам үүсгээд байдаг гэж байна. Ягаад гэвэл ихлээр баян аав нь дараа нь баяа аав нь болохоор одоо чинь I can't afford it буюу би энийг худалдаж авч дийлхгүй гэж хизээч хэлдэггүй гэж байна. Оронд нь how can I afford it буюу яаж би энийг худалдаж авах вэ гэдэг юм уу? Яаж би энийг худалдаж авах хэмжээний санхүүг олж авах вэ гэдэг юм уу? Асуулт үргэлж тавьж идэг өөрөөсөө. Тэр гол ялгаа нь баяа аав ядуу аав хоёрын гол ялгаа нь тийм ба. Баяа аав боловсрол дургүй биш, харин ч бүр ядуу аавас хэдэн 10 дахин илүү боловсрол дуртай. Яагаад гэвэл ядуу аав боловсрлын талаар зөвхөн тэр академийн одоо системээр боловсрлын системээр өгөгдсөн боловсрлуудыг нь хийчээд тэрнээс илүү хийж хийдэггүй. Өөрөөр хэлбэл санхүү гэдэг сэдв ядуу аавын толгойд орж ирэх болгонд шууд нөгөө нэг блок нь гарч ирээд цухтаагаад нуугдаад чихээ таглалаа гэдэг тийм одоо замтай гэсэн үг ядуу аав. Тэгсэн мөртлөө профессор PhD мундаг боловсралтай гэдэг мөртлөө баяа аав нь харин яадаг вэ гэхээр тогтмол өөрийнхөө тархийг гашлах жидэг, тогтмол өөрийнхөө тархийг одоо зөв тал руу нь гашлахдаг гэх юм да. Одоо гих мэд байнга өөрөөсөө асуулт асууж идэг. Би нэг яа одоо хизээч би чадахгүй гэх юм орнд яавал би чадах вэ? Юу хийвэл би энэ хөрөх вэ гэдэг юм. Тэр асуултуудыг байнга асууж идэх болохоор тархи нь байнга хөгжиж идэг. А ядуу аавын тархи болохоор сургуулийг төгсөөл ер нь бол цаашид хөгжихгүй гаццсан. Баян аавын болохоор хэдий 8 дугаар ангийн боловсролтой ч гэсэн цаашаа жинхэнэ боловсрол нь байн хөгжүүлсээр гад хэд давцсан байдаг. Тийм учраас яг боловсролын хувьд бол баян аав нь ядуу аавс хэд дахин илүү боловсролтой гэсэн үг. Яг үл чинь санхүүгийн талаар ч юм уу тэр баян аавтай ярихад маш их боловсролтой байдаг. Тийм учраас баян аав тэр зөвлөгөө өгдөг. Тэгж би чадахгүй ч гэдэг юм гих мэтэр блокуудыг үүсгэхийн оронд асуулт асуух юм бол тэр блокийг онгойлгоно гэсэн үг. Өөрөөр хэлбэл мэдээж тархинд чинь тухгүй байна. Тэр асуултанд хариулахын тулд тархиа маш сайн ажилуулах шаардлагатай болно. Тэгвэл тэр тархи чинь таны тархи чинь хамгийн таны чухал ресурс буюу таны хамгийн чухал нөөц чинь таны өөр чинь тархи. Тийм учраас би нэг өмнө бас нэг видеонд хэлчихсэн шүү дээ. Газрын тос гэдэг зүйл саяхан 200 жилийн өмнөхийг хүртэлх юм тий. Тэрнээс өмнө хэдэн мянган жилийн туршид
зүгээр л нэг харж анхуу байсан. Тэрнийг нэг хүн тархиа ашиглаж одоо тэр ресурсыг нөөцийг зөв ашиглалт сурснаара одоо дэлхийд байгаа хамгийн том индастри, хамгийн том хамгийн их мөнгө олдог индастри болсон гэх мэт. Эсвэл нарны туяа өдр болгон бид нар л гээж одоо гээж байдаг. Гэтэл тэрнийг бас хэдэн мянган жилийн туршид яг тогны энерги болгож хинч ашиглахгүй ажилт солар панел гэдэг юм цохиосноос болоод бид нар нарны энергийг ашиглаж болдог гэх мэт. Өөрөөр хэлбэл хамар дорчин байнга тэр opportunity боломж тэр зүйлүүд байж байдаг. Гэтэл тэрийг харахын тулд бид нар тэр нүдэн амьдсан байгаа тэр ядуу ам шиг гэдэг байдлаасаа гараад өөрөөр хэлбэл одоо тэр блок хийдэг үгнүүдийн оронд асуултуудыг асууж явах хэрэгтэй гэж байгаа өөрөөс. Тэгээ тийм учраас маш ер нь бол маш чухал зүйл нь тэр. Тэгээд тэр нь хэл сурахтаа ч гэсэн жишээ нь маш холбоотой. Одоо жишээ нь би хэл сурч чадахгүй ч гэдэг юм. Би авьяас хүчтэй юм. Тэр үгийг хэлэх болгондо блок үүсгэж идэг. Тэрний оронд би яавал авьяастай болж болох юм ч гэдэг юм. Би яавал энэ хэлийг яг хурдан сурах уу? Би яг яавал эсвэл яавал гэхээсээ илүү бас what if гэж асуултнуудыг айгүйх асуух хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тэгвэл яах вэ? Би энийг эсрэгээр нь хийвэл яах вэ? Эсвэл хүн болгоныг ингэж хийж байгаагаас нь би арай эсрэгээр хийвэл яах вэ ч гэдэг юм. Тиймэрхүү асуултуудыг ер нь л асууж явах хэрэгтэй гэсэн үг. За тэгээд энэ хүрээд энэ видеого өндөрлөе. Тэгээд дараагийн удаа энэ талаар эсвэл үргэлжлүүлээ эсвэл бас өөр зүйлүүдийн талаар ярив. Тэгээд дараа олцлаа баяр та. Үзсэнд баярлалаа.